Сайн байцгаана уу, эхлэгч та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Mobicom Facebook-ын зарласан 50 мянган хүний шагналтай уралдааны ялагчийг одоо тодруулж байна. Уралдааны ялагчийг бид 6 сарын 28-нд тодруулах байсан боловч Бүү боксыг тодорхойгүй техникийн саатны улмаас тодруулах боломжгүй байгаад өнөөдөр буюу одоо 7 сарын 2-ны өдөр яг одоо тодруулах гэж байна. За, та бүхэн одоо харж байгаа нь 7 сарын 2-ны 47 болж байна. За, энэхүү оролцогч маань зөвхөн скриншот хийгээд сэтгэл үлдээх гэсэн шалгуурыг хангасан байхад уралдааны ялагч болох боломжтой. За, эндээс та харж байгаачлан 6747 оролцогч энэхүү уралдааны постны дор сэтгэлээ үлдээсэн байгаа. За, энэхүү 6000 хэрэглэгчдээс бид нар нэг ялагчийг одоо тодруулах болно. Pick winner буюу одоо ялагчийг тодруулсныг эхэлж цэцгээе. За, энэхүү постны дор сэтгэл үлдээсэн хэрэглэгчдээс бид нар ялагчийг тодруулах болно. За, О шинэ нэртэй оролцогч гарч ирж байна. За, ингээд хажуу талаас бид нар О шинэ ярилцгаа. О цэг шинэ гэсэн оролцогч тодруулж байна. За, та бүхний харж байгаачлан шинэ гэсэн оролцогч маань энэхүү постын дээр скриншотод харуулаад коммент оруулсан байна. За, та бүхний яг одоо харж байгаачлан Boo Box сайтаар тодруулсан болохоор бас ялагчаар тодорсон байна. За, ингээд ялагчаар тодорсон шинээд баяр хүргээд бусад оролцогчдод дараа дараагийн уралдаанд оролцоод ялагч болоорой гэж хүсэж байна. За, баярлалаа.